Хаягдсан. Би одоо яаж байгаа юм? Яг үгүй ч юм. Тэрнийх нь хоолныг дагалж байгаа. Миний ах одоо ингээд цэцэрлэгт орлоо. Мама, мама гэж минийх мама, мама. Мама гэх юм нэ. Багсхан хүмүүжил хүчил, ажилтан ажилчин, эцэг эх асран хамгаалагчид инх. 15 дугаар цэцэрлэгийн эрх тэгш энх цэцэг таны хайрцнаа хүндэтгэн урьж байна. Өөр байхгүй. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За ингээд орлоо. Зогсоо, зогсоо. Энэ биш юм, биш юм. Тийш юм бэ. Йоо, биш юм. Оо, харин тэр улавчийн нэгэр юм байна. Тэр дулаах юм чи энийг нь. Миний охин. Ээж охин аа. Энийг юунд нь хийнэ ёстой. Жамдаа хийж. За нааш. Миний охин бол лаг юм байна дөө. Аа, шууд тоглоод яваад юм миний охин. Найзтай. Тийм явдал би сандан дээр тоглолцсон юм. Оо, тийм үү. Хааж байгаа юм аа. Хоол мол хийгээд байгаа юм шиг бараг. А солон молон а тэр хараа штэ, хоол хийж байна, хараа штэ. Аа бац. Аа яа. Ээж шиг л хоол хийж байхад л хажууд нь байж штэ нийлээ. Тоохгүй нэ. Тоохгүй мэн үү. Сүртэй уйлж муйл. Охин чинь нөгөө газараа л байх шиг байна даа. Ээ, тэнтэний зогссон юм аа яг л юм. Тэр нэг одоо яадаг тоглоом тэрнээс салдаггүй. Оо. Ямар тэнэг юм бэ? Харин сая гарахдаа авна гэж амарчсан байх юм. За яг хуу тэнд нөгөө задгай мөнгө авцсан. Харин Хөөж харьцан байсан байх. Үгүй. Ээж. За байж байгаа. Нэг, хоёр, гурав. Яа, том анаа олцсон зүгээр яа. Яа. Миний голсон. Миний бас голсон. За за. Аав нь цэцэрлэгтээ мундаг байсан чинь охиндоо гоё юм авчихнаа. Тэ? Гоё юм авчихнаа аав нь. Хамгийн мундаг нь ээсэн гэж штэ миний охин. Миний охин хамгийн мундаг нь гэж штэ. Багш нь тий. Үу манай садгаа чи хамгийн мундаг нь гэж штэ. Ийм там болцоо. За явъя. За явъя нааш. Өнөөдөр бол 9 сарын 1. Өнөөдөр аав анаа хоёр хичээл сургуультаа орж байгаа. Тэгээд бид дөрөв 9 сарын 1-нд анааг цэцэрлэгээс нь авчаад яваад явж байна. Хоол идэх гэж явж байна. Би чинь жимс идэхээр зарим тоохоо байж. Баярлалаа. За боллоо. За. Хөөрхөн юм. Миний мундаг охин цэцэрлэгтээ явж гинэ. Яа на на на. Баяртай гинэ. Баяртай гинэ. Дүүгээ үнсээл ээжигээ үнсээл гарч байна миний охин. Ээж хоёр гэртээ хоёулах нь үлдсэн. Ингээл сайхан өмдөөл. Сайхан байна уу?.